Дахиргийн баярыг хүргэж байна. Америкт байгаа монголчууд жил болгон цуглаж агуу их Чингис хаандаа дахилга тавьж өнөөдөр ихэд 38 дугаар жилөө өгч байгаа. Тэртээ 1227 оны үед Чингис хааныг мөн хүүхд түнэрт хэлсэн цагаас монголчууд дахилгын үеийг эхлүүлж байсан бөгөөд тэр дахилгад оролцож байсан хүмүүс бол өнгийн хүмүүс байсан биш. Тэр хүмүүс бол баялагчид, яжууртад, улс төрчид байсан. Тэгэхэд бид нэр Чингисийн жорих санаа гэдгийг яаж ойлгох ёстой вэ гэж би өнөөдөр өөрийн биеэс нь асуумаар байна. Чингис хааныг дуртахад дэлхийн хүмүүс жирээр үлддэг. Баатар гэдэгч байна. Байлдан дагуулагч гэдэгч байна. Дэлхийн дахныг төвчтгөгч гэдэгч байна. Гэхдээ зөвхөн түүхийн өмнө талаас Чингисийн жорих санаа гэдгийг ойлгож чадахгүй. Чингисийн жорих санаа гэдэг жоохон юу? Юуны урдаар бид нэр Америкаас эхлэх вэ? Америкчууд өөрийн түүхэн гүйлгэхдээ Frontier Spirit гэсэн зүйлийг ярьдаг. Frontier Spirit гэсэн монголоор юу гэж хэлэх вэ? Хэлийн үргэлтгэр буюу хэлийн жорих санаа буюу баялаг дагуулагчийн жорих санаа гэж хэлэх үү. Энэ Америк хүмүүс 19 дугаар зуун 18 дугаар зууны үед Америкийн зүүн эрэг Массачусетс, Нью-Йорк, Нью-Жерсигээс Апалачиагийн уур нуурууд, Америкийн дунд хэсгнүүд, Чикаго хотнууд, Калифорниа зүг урагшилж байсан бөгөөд хилээ өргөтгсөн жорих санаа нь Америкийг бүтээн байгуулж байсан юм аа. Юу вэ гэвэл нүүдэлчид үл мэдэх жийлж урагшилж байх үед тэдний нийгэм, тэдний жорих санаагийг хилийн жорих санаа, дараа баялаг дагуулагчдын жорих санаа Америкийг бүтээж байсан юм. Америкийн ерөнхийлөгч энэ тухайг ихтгэл олон удаа ярьж байсан. Америкийн ерөнхийлөгч Рузвельт ярихдаа агуу үндэстнүүд амар жимэр амиа хөөжүүлэхгүй хатуужилттай тэмцэх хэрэгтэй гэсэн байдаг. Кеннеди ерөнхийлөгч хэрэгтэй Америкийн хил хязгаар орчлонд хүртэл төлнө гэж Америкчуудаа үл мэдэх нутаг зүг нүүлэхийг зоржуулжээ. Америкт авчлал хил гэж юу вэ? Хил бол гажрын зураг дээрх зураас биш, харин үжил бодлын хөөж ах гэж хэлж байна. Америкийн боловсон үргэлжлэн ундарч байх нь чад нөхцөл байдал нь иймэрхүү үл мэдэх жийлж урагшилж байх хүмүүстэй холбоотой байсан ажээ. Тэгэхдээ бид нар өчигд Америк өнөөдөр гэхэд орчлон зүг тэлж байна. Тэр жорих санаа хаанаас ирсэн бэ гэж бид нар бодох ёстой. Өнөөдөр бид монголчууд Америкт цуглаж Чингис хааны дахилгыг явуулж байна. Бид нар шинэ орн, шинэ нийгэмлэг бүрдэж байна. Бид нар яахын аргагүй шинэ хөвөө хязгаарч урагшилж байгаа хүмүүс юм. Энэ газар хүнээ газар хүндлэнэ нутгаа бид нэр адилгүй амьдралыг үжиж, адилгүй хөлөөр амьдарч Монгол нийгэмлэгийг бүтээн байгуулж Монгол үндэстний хөвөө захыг хэн сүйгчж байгаа. Тэгээд энэ бид нэр өнөөдөр апартментэд сууж маш нь барьж байна. Гэхдээ бид нэр Чингис хаантай юу нэгээрээ адил байж болохгүй гэвэл бид нэр бол Frontier Spirit-ийн жаргамжлагч байна. Бид нэр бол үл мэдэх хил хязгаар руу урагшилж байгаа монгол хүн байна. Энэ жорих санаагийг бүтээгч дараа Америкийн Frontier Spirit-ийн бүтээгчийн нэг нь Чингис хаан. Бид нэр энэ үжил санаагаа урамжиж явсан байх хэрэгтэй. Монгол хүн гэдэг дэлхийн дархан суурьсан бөгөөд Чингисийн энэ хөвөө хязгаарыг Frontier Spirit-ийн жорих санаагаар бид нэр ганцхан баялан дагуулахаар биш. Харин жинхэнэ хүн төрөл хитнээ боловсныг олондоо гарах нь урьдчилгатай байгаа юм аа. Өнөөдөр бид нэр Чингис хааныг тусгаж байх нь зөвхөн нэг эзэнт гүрнээ байгуулагчийг тусгаж байх шээ. Бид нар бол жинхэнэ хүн төрөл хитэн ирээдүйд яаж амьдрах ёстой вэ гэвэл хөвөө хязгааргүй үл мэдэх жийлж урагшлах ёстой гэдгийг ойлгож байгаа юм аа. За баярлалаа. I would like to speak it in English. Dear friends, fellow Mongolians, good afternoon. On this day of remembering Genghis Khan, I would like to begin with one question. What is the spirit of Genghis Khan? We often say that he was a hero, a conqueror, the unifier of the steppe. But if we only repeat these words, we may still not touch the essence of the spirit. What exactly is the spirit of Genghis Khan? And does it still live within us today? Let us begin with another place, America. In the story of America,
they tell about themselves. They say this frontier spirit is the central belief of America. In the 19th century, pioneers set out from the east and marched towards the unknown west. They crossed forests, grassland, and deserts, not merely to claim land, but to move that human beings can go to the very ends of the world. American presidents have returned to this idea again and again. Theodore Roosevelt said that a great nation must reject comfort and choose a strenuous life. John F. Kennedy declared, "We are standing on the edge of a new frontier, the frontier of science, of conscience, and of human spirit." For them, the frontier was no longer a line on a map. It represented the humans to keep exploring, to keep pushing against the limits of fear and complicity. Civilization, they believed, does not survive because it owns land, but because it keeps moving forward to the unknown. Today, many Mongolians living in America stand on their own kind of frontier. We have crossed borders into a new language, a new society, and a new set of values. In this new land, we must learn again how to live, how to express ourselves, and how to be understood. At times we feel lonely, misunderstood, and even invisible, yet it is precisely in this experience that we become the modern heir of the frontier spirit. We live at the edge of the culture, but refuse to lose ourselves. We move through foreign places, yet still carry the heart of the steppe with us. This is the bloodline Genghis Khan left us, to keep looking forward, to keep moving forward, no matter where we live. And when we come back to our hometown one day, the hometown will recognize as the heir of Genghis Khan. Thank you, everyone.